Fuck or find love. Oh. Тэгээд Okay, I'm watching this. I'm watching this. Date Balloon Pop or find love. Өнөөдрийн эхний юу эхлэхэд бэлэн болсон байна контент маань. Энэ болохоор Монголд одоо өмнө бас хийж байгаагүй. Угаасаа гадаад бол байдаг. Тэгээд бид хоёр бол хуулчж байгаа. Муу нуухаар сайн хэлчихлээ. Гоё. Гадаадаас хуулсан шоу маань эхлэхэд бэлэн болсон байна гэж. За ингээд та бүхэн мэдэх байх те, зарим нь баллон pop гээд одоо шаар хагаад эсвэл хайр ол гээд те, тийм контентыг бид нар хийж эхэлж байгаа. Тэгээд одоо энэ дээр өнөөдрийн эхний контентын оролцогчд болох гайхалтай эмэгтэй оролцогчдоо, үзэсгэлэнтэй эмэгтэй оролцогчдоо өгтөө авцгаая. Бүгд албан туштай. Өгтөө авцгаая. 8 эмэгтэй оролцогч байгаа. Ийм сайхан үзэсгэлэнтэй эмэгтэй оролцогч дээр маань ямар алстай залуучууд гарч ирэх бол тийм ээ. За энэний дүрмийг тайлбарлачихъя. Та бүхэн бас мэдэхгүй хүмүүс байж магадгүй. А одоо эндээс залуучууд гарч ирнэ нэг нэгээрээ. Тэгээд гарч ирэх үед нь манай эмэгтэйчүүд хараад тэрвээ таалагдахгүй ямар нэгэн зүйл гарах юм бол шууд шар хагалж болно. А гэхдээ бид нар очоод та хэдээс яагаад хагалсан бэ гэдгийг нь асууна. Тэр шалтгаан хэрэгтэй гэсэн үг шүү за. Фу, хэвээ хамаатан байж тэгээ хаг шаар. Манай экс явж штэ. Тэгээ тэгвэл бас жоохон дарк те. За тэгээд хэрвээ хагалахгүй таалагдчих юм хагалахгүй байж болно. Тэгээ асуулт асуугаад сүүлд нь үлдсэн одоо хамгийн сүүлд хэдэн Энэ аймар драматай нэвтрүүлэг штэ. Яагаад хагалсан бэ гээл тэгэл нийтээрээ л үзэн яддаг да. үлдсэн эмэгтэйчүүдээс манай залуу сонголт байна. Аль эсвэл тэр залуу юу ч үгүй эндээс бууна гэсэн. Та хэд маань хэрвээ хүсч байвал хайр олж болно, хүсэхгүй таалагдахгүй юм байвал шар хагалж болно. А гэхдээ та хэд маань хоёр дахь боломжийг бид нар өгч байгаа. Ингээд царайг нь хараад хагалцсан чинь те. Айгүй гоё ажилтай залуу ч юм уу те. Айгүй гоё. Үнэхээр баян тийм ээ, тийм залуу. Буцаад нэг орж айгүй гоё ч юм уу байвал нэг удаагийн одоо боломж өгч байгаа. Буцаад шаар юм. Тийм байгаа шүү. За. Гайхалтай манай эмэгтэйчүүд бэлэн үү? Эхлээд угаасаа хагалчвал харамсаад дуусдаг байвал гоё юм шиг болно. Тэгснийх нь дараа тэгж ингээ хүмүүсийг дасгаад муусаа те хохино гээд хүмүүс бодож байсан чинь одоо ийм боломж олгосон ингээд те нэвтрүүлгээ илүү spicy болох юм энэ бол тийм байсан. Маань байх гэж би тааж. За бүгдээрээ залуучуудаа урьж явах бэлэн үү манайхаан? За ингээд эхний оролцогчоо, эхний залуугаа бүгдээрээ албан ёсоор угтаа авцгаая. Ее. За чаа татчих өгөөрэй. Шаргалаад өгөөч төө. Вау. Яг нэг чи манай охидуудад сайн харагдах хэрэгтэй тий. За. За эхний харц манайхан тий гайгүй хагалах шаардлагагүй гэж үзэж байна. Яа, тэнд бүр Яа. Ямар аймар хүйтэн байна. Оо. Шар нь хагарахгүй байсан чи бүр ингээд. Оо. Нэг нэгнийгээ дагаад бас хагалж байгаа шиг байна. Ер зөв штэ зөв зөв зөв. Угаасаа ингэж л нэвтрүүлэг чинь гоё болно. Тэгээ орж ирэнгүүтээ шууд те. Бараг ингээд гарч ирэхээс өмнө шаачих хэрэгтэй байхгүй юу? Бити. Оо ямар хүйтэн юм бэ? Яа, яаж юу шаардж байгаа шүү дээ. Чиний царай аягүй чухал байхгүй юу те яг. За. Мөчид тийм ээ. За, яагаад хагалсан бэ? Мэдэхгүй. Амхан юм байна. Йоо. Ямар Уг нь чамаас өндөр юм шүү. Өөрөөс чи бол өндөр л юм байна тийм ээ. За, өсгийтэй өмссөн гэж байна те. Тэгээд хагалчихж байгаа юм уу? Ийм амархан юм. Энэ залуу ирээдүйн Elon Musk ч юм билүү чи мэдэхгүй. Би өсгийтэй өмсдгөө чи. Тийм мөч ирнэ гэж бодоагүй. Тэгээд л хагалчихсан. Мэдэхгүй. Дахиад нэг шар авах юм уу? За байж дараа нь болъё тийм ээ. Явж байгаад асуулт. Энэ дээр үү гэнэ үгүй үгүй. Йоо. Яа. Гайхалтай. За. За эхлээд ямар ч сан хагалсанд уучлаарай. Тэгээд миний сонирхол бол угаасаа биш хоёулаа хамт Type нь биш тийм ээ. Чиний сонирхол яг ямар вэ те? Ийм гоё швейснүүдтэй те. Өндөр тэгээд нэг жоохон бор мор залуу байвал зүгээр. Тийм ээ, Limit King энд байна уу? Харамсалтай нь байхгүй байна. Баярлалаа. За окей дараагийн эмэгтэйгээс яагаад хагалсан бэ тийм ээ? Жоохон юм шиг байна дээ. Жоохон юм шиг байна. Юу нь жоохон юм гэж те. Нас нь уу, боов уу гэж. Йоо. Манайхад дамжуулаач. Шайд маань энийг дамжуулчих тийм ээ. За. Би окей энэ залуу ганцаар ингэ арай л муухай хүйтэн орчинд үлдээчихлээ гэж. За. Манай Бүгдээр нэг талдаа гарчихсан залуу руу ингээ харц шааш. Дараагийн эмэгтэй яагаад хагалсныг сонсъё, тийм ээ? Намхан юм байна. Энэ микийг чантаад өгөөрэй. Яг. Яана, энэ арай хэтрээд энэ үгүй шиг. За. Үс нь таалагдаагүй. Үс нь таалагдаагүй. Ааха. Ямархуу үстэй залуу сонирхдаг вэ? Урт мурт. Боржор, боржор. Йоо. Энэ гişээс те яг ийм нэг ийм үс байдаг юм. За. За. Манай Fuck, боржор ишээд ишээс. Дараагийн эмэгтэй. Яагаад хагалсан бэ те? За, сайн байцгаана уу. За, эгч нь болохоор ингээ 200 дамжаад амьдарч байгаа байхгүй юу? Тэгээ ер нь бол ингээд аймар гоё цэвэрхэн, ер нь бол аймар гоё тийм тайван дөлгөөн мэдрэмжийг өгч байна. Тэгээд ер нь бол жоохон санагдаад тэгээд уучлаарай. Жоохон санагдлаа. Айгүй baby face тэй байгаа юм биш Энэ үү яг те? юугийн жоохон гэдэг юм гоё л том л залуу биш. Та ч лифт хараа шагаад байгаа биш үү? Богон жоохон юм биш. За, окей. Манай бас хагалаагүй үлдсэн 3 3 эмэгтэй байгаа, тийм ээ? Чамд бас Одоо манай боломж байна залуу шүү. өөрийгөө танилцуулъя тийм. Манай залууд боломж байна, өөрийгөө гоё танилцуулъя, гоё зоригтой, тийм ээ? За, намайг Ариунбаяр гэдэг. Би одоо 23 настай. Санхүүжээр сурдаг тийм л байна. Санхүүгээр сурдаг. Санхүүд үү? Аа за, окей. Санхүүд сурдаг гэхээр бас дажгүй те? Эхний чек те бас. Санхүү өгдөг үү гэж. Хэдэн настай гэсэн бэ? 23. Микрофон. 23. 23 настай. За, 23 настай. Окей. Одоо өөр чиний том давуу тал юу вэ те? Энэ хагалахгүй байх шалтгаан, тийм ээ? Яагаад чамайг сонгох ёстой энэ охидууд, тийм ээ? Ийм гоё үзэсгэлэнтэй охин биш үү те? Саяны сүүлд ярьдаг охин баг ер нь хэлжтэй те. Юу гэж? Даруй төлөө гээд ер нь. Аа. Аа, гэхдээ чамайг хагалцсан тий. Тий, тэр чинь чиний хагалах шалтгаан байсан шүү дээ. Зарим нэг хүмүүс тийм байж болно шүү дээ. Зарим нэг тэр нь илүү ашигтай. Ашигтай гэдэг нь тийм байж болно. За, өөр давуу тал байна уу? Би харагдаж байгаа шиг жоохон биш ээ энэ тэр гэ те. Би гаднаа жижиг ч дотроо том гэд. Орондоо бол өөр залуу шүү ч гэдэг юм уу, мэдэхгүй. Хүн ер нь харагдаж байгаа шиг бас байдаггүй шүү дээ. Вау, тийм шүү дээ тий. Сонссноо манайхаа? Яг гэтээ яг энэ ямар хэцүү нэвтрүүлэг вэ? Яг те ингээ аймар олон хүний өмнө тайзан дээр ингээд ярихаар ч одоо бүр л сандармаар юм. Тэгээ яг нэг студид ингээд л яг аруулаад бичлэгээ хийж болохгүй юу? Тэгээ аймар <laughs> дарамттай байгаа хаа. За. Тэгвэл Тэгээ тэгснээр л орж ирээд л хамгийн эхнийх нөө намхан юм байна оо. Оо жожих юм байна оо. Миний дөө гэж. Чиний ер нь одоо тэ эмэгтэй хүнээс яг ингээ хардаг гол давуу тал нь яг юу? Яг хүсдэг юм чи юу? Ямар эмэгтэй сонирхтой? Ер нь бол шударга шулуухан эмэгтэй хүн дуртай. Шулуухан. Тийм, тэгээд гадна талаас гэх юм бол ер нь цэвэрхэн эмэгтэй хүн дуртай. Цэвэрхэн. Тийм. Цэвэрхэн. Цэвэрхэн, тийм хувцасладаг, байгаа байдал нь тийм цэвэрхэн. Окей. Чи эмэгтэй найзтай юу? Микрофон дээр. Аа, байгаа. Эмэгтэй найз байгаа. Хэд байгаа вэ? Нэг. Нэг. Яг гээд яг нэгийг л байлгаад байна гэж. Яагаад ганцыг байлгаад байна те? Бас хоёр биш, гурав биш те? Амины ганц гэж те. Аа, олон жил найзалж байгаа л даа. Багасаа. Тийм, багасаа. Ааха. За, окей. Манай эмэгтэйчүүдээс асуух асуулт байна уу? Залуугаас. Барьж үдэлсэн эмэгтэйчүүд маань те? Асуух юм байхгүй. Шууд body count чи хэд вэ гэж байгаа те. Асуух юм байна уу? Жоохон бодоод. Жоохон бодоод тэгш. Энэ одоо 600 хүлээж жоохон бод. Нэгүр. Аа, Тэр хартай бай. Энэхэр ярьчих гэж. За. Окей. Тэр хартай бай. Аа, харгүй. Өндрөө харчих уу? Хэнтэй? Харгүй гэсэн үү чээсэ? Бол. Ер нь бол тэгж хардах сэтгэл ер нь нэг төрдөггүй. Ааха. Ер нь тийм байхгүй. Ааха. За. Окей. За чинээс санал орж ирсэн өндрөө харчих гинэ. Зэрэгц зогсоод. Өө, за очие манай залуу дөхөөд очие тийм ээ. За манай эмэгтэй нааш гол руу хүрээд ирчээ. А Яа би нөгөө охин те өндрөө харах гээд ингээ ирж байхдаа ингэж яаж те нөгөө шаараа барьсан ингээд за байчи гэж. Эмэгтэй бүр хүлээцэн. За. За дагуулаа явхад дажгүй л юм байна. Яа! Яа! Яг хажууд нь маа гэж. Йоо, сая яг юу харчваа? Манай эмэгтэй шалтгаанаа идэж яг яач юу яг юу болчихов? Микрофоноо Би одоо юу ярих юм бэ гэж. Үгүй чи яагаад хагалснаа л ярина шүү дээ. Тийм. Жишээлбэл чи сая ингээд яг мөрөө харсан уу? Яг юугаа харч вэ? Мөрөө хараад тэгээд Мөрөө хараад мөрөн дээр А чи нэг үнэрлсэн юм. За, окей. А стил хоёр байгаа. Энэ хоёр эмэгтэйгээс чамд асуух асуулт байна уу? Эмэгтэйгээс асуух асуулт байхгүй. Аа? Байхгүй наа. Асуух асуулт. Мэдмээргүй байгаа гэсэн үг үү? Юу? Юу? Мэдмээргүй байгаа гэсэн үг үү? Юм асуухгүй нэ гэхээр. Надаас асуучих уу зүгээр. Би асууц. Би нэг юм асуучих за юу. А хэр өөртөө итгэлтэй вэ? А ямар зүйл дээр? За нэгээс 10-ын хооронд ер нь өөрийгөө үнэлвэл. А 8. Тэг чи би. Шууд нисээ шохохтой энэ хавиар шууд. За 10-аас 8 гэж байна. Өөр. Ер нь хэдэн X-тэй вэ? А 3x-тэй. Өмнөх X-ээс яагаад салсан бэ те? А харгүй байсан болохоор тэгээд читлүүлсэн дээ. Өө. Сая юу ч юу? Харгүй байсан болохоор хуурагдсан гэнэ. Би өстө хараагүй байсан гэж сонсч байна. За. Манай нөгөө шаргатай охин юм байна уу? Шийдвэрээ гаргах болцоо тий. А эхний болцоонд яг эхээс илүү Өөрийнхөө одоо удаан оролцлоо. Энэ бол үнэхээр хүйтэн тайз тийм ээ. За манай охидууд дахиад шар гаргаад ирээ. Гүц дараагийнх Дахиад 8 шар гаргаад ирээ. Дараагийнхаа залууг угтаж явъя. Хоёр дахь залуу өнөр албан ёсоор угтаа авцгаая. Вау. Ямар аймар хүчтэй гарч ирж байна манай залуу. За жоохон ийшээ зогсчих. Яг нэг манай тайзыг ингээ хамгаалах гээд байгаа юм шиг. Чааш тэ. За. За манай залуугаа өөрийгөө танилцуулъя тийм ээ. За намайг Speako гэдэг filmmaker, videographer мэргэжилтэй. Тэгээ хажуугаар trade хийдэг тиймэрхүү залуу байна гэж. Trade хийдэг. Speako гэдэг trade хийдэг гэж шүү. График дизайнер. Манай охидууд бүр шаараа тэвэрсэн. Аа. Шүд мүдээ чичсэн шааш. Хагалгаа мартсан шааш тэ. За. За, окей. Манай залуу маань гоё өөрийнхөө нэг том давуу талыг хэлээч. Яагаад энэ охидууд чамайг сонгох хэрэгтэй юм бэ? За би өөрийгөө ер нь бол тийм тогтвортой тайван гэж боддог. Тэгээд хэр баргийн юм нэг шилжихнаад байдаг ер нь тийм эршүү тал руугаа. Окей. Эршүү тал руугаа тайван. Окей. За, ер нь хэд Bro is actually out of 10. 3x. 3x тийм. Аха. Ер нь хамгийн тийм одоо тэгээд дургүй зан чинь юу вэ эмэгтэй хүнээс? Тэр нь байвал эндээс магадгүй хагалж магадгүй те. Ямар зэвүүн байна охидууд яг хагалахгүй байна гэж аахгүй те. Манай түрүүний залууг яаж байгаа юм бэ гэж аахгүй те. За. Хамгийн дургүй зан чанар нь юу вэ? Эмэгтэй хүнээс ямар байвал одоо red flag гэж үзэх вэ те? Айгүй их юм одоо хуримтгай гэх юм уу. Тийм байж магадгүй. Өөрийгөө ойлгоогүй те. Одоо Оо. Яа, энэ айгүй хуримтгай охин биш те. Тэгсэн чи яаж шоо хагалцсан. За, ихрийн ордны охин юм шиг байна те. Оо, ёо, болчихжээ юм ста ёо. Йоо, түрүү чи болчихжээ. Гэтэ яг гоо хүний нөгөө зан чанарыг чинь бас би өөрчилж чадахгүй шүү дээ. Гэтэ байгаагаар нь хүлээж авах гэсэн. Оо. А буцаагаад шууд охин хийлээ шээ. Манай охин арай л эртчүү дээ те. За, байгаагаар нь бол хайрлана гэж байна. За, чиний өөрийн чинь нэг сул тал юу вэ? Аа ер нь зарим нэг жижиг сажиг зүйлийг анзаардаггүй байж магадгүй. Тэр нь эрэгтэй хүний ер нь том сул тал байх. Жоохон анзаарах Тийм, жоохон анзаарахгүй тийм юмнууд байж магадгүй. Мөнгөтэй гэж Хумсаа янзлуулсан байх нь жижиг Ерөнхийдөө эрэгтэй хүмүүс чинь ерөнхийдөө томоор нь хардаг учраас заримдаа нэг жижиг сажиг юмыг анзаарахгүй тиймэрхүү л юм байгаа. Томоор нь харвал те. Окей. Ер нь одоо хэр юм serious харилцаанд бэлэн байгаа вэ те? Йоо ёо. Яач ва. Юу ч яриг байх хагалцсан шүү. Наа чи юм ярихгүй. За, Энэ ямар аймар контент. Манай эмэгтэй яагаад хагалсан бэ те? Хажуудаа мик өгч яагаад хагалсан бэ? Аа жижиг сажиг юм анзаардаггүй гэж гэсэн таалагдсан. Би өөрөө аймар жижигхэн байхгүй те. Намайг анзаарахгүй болов яагалцсан гэж. Ер нь анзаарахтай залуу дуртай юм байна тийм ээ? Чиний одоо өөрийн чинь ийм serious харилцаанд бэлэн байгаа юу? Шууд гэр бүл болоход те? Пүү. Тий, ер нь serious харилцаанд бэлэн байгаа. Ер нь байсаар ч ирсэн гэх юм уу? Байсаар ч ирсэн. За, манай эмэгтэйчүүд дундаас асуух асуулт байна уу? Аа, аура. Хэр уудаг вэ? Өө. Тэр уудаг вэ гэнэ? Шүү вайн задлаа ууган шин. Яг гоо тааруулаад уудаг нэг аймар уудаг. 7 хоногт хэдэн удаа шоуддаг вэ? Бараг ганц байж болно шүү. Гэтэ нэг аймар их. Ганц гэсэн үү? Тий. 7 хоногт нэг удаа. Наадхаа хоёр уулга гэж те. За. Би ч 7 хоногт нэг шоудах чи баг юм уу? Ингээд миний бодлоор ингээд тогтмол шоудалтай байх чинь би бол их санагдаад байгаа байхгүй юу? Би одоо ингээд те сая нэг саяхан нэг манайд уулзч нэг орон байрны уулт хийлээ л дээ манайх. Тэр чинь ингээд уулздаг найзуудтайгаа уулзж байгаа байхгүй юу? Тэрний өмнө хэзээ уулзсан бэ гэсэн чинь намар итгэшээс. Тэгээ би бараг одоо найзуудтайгаа уулзаж бараг 5 сар болсон байгаа юм уу? Зүгээр айгүй уудаг юм шиг харагдсан. Йоо. Уудаг юм шиг. Шүү залуу очиод охины шарыг хаглаашаа. За, манай эмэгтэй асуулт асуух гэсэн үү? Асуулт асуух. А найзууд чухал уу, найз охин чухал уу? Йоо. Заавал ингэж хуваах хэрэг байна уу? Найзууд чухал уу, найз охин чухал уу гэнэ? Яа. Ямар хутга асуулттай охин бэ гэж. Би бол үнэхээр цаашдаа гэрлэнэ гэж бодож байгаа бол найз охин чухал байгаа. Тэгэж л бодож. Гэрлэнэ гэж бодож байгаа. Анхнаасаа гэрлэе гэж үерхдэг гэж сая тэгээгүй лүү? Яа. За энэ дүр хаглаад орлаа. Ингээд охидууд нэг сонин ингээд нэгнийхээ үгэн дээр дөрөөлөөд хаглаад байдаг те. Өөрийн үзэл бодол нь ингээд яг ингээд давхцсан л байх. Тэрээс аль нь чухал вэ? Наа нөгөө чинь надад хамаагүй шүү дээ. Аа юу найзууд одоо. Найзууд чухал мухал fuck шүү дээ. Тэ энэ амьдралд тэгээд угаасаа найзууд угаасаа чухал байгаагүй. Энэ амьдралд би л чухал байсан. Тэгээд одоо нэг хүн ороод ирсэн ингээд бид хоёр л чухал. Одоо сайн. Нээрээ тийм биш үү? Тэсний асуусан нь хаглаагүй зүгээр. Өөр. Цаашаа явах гэж шүү дээ. За, окей. Өөр асуулт байна уу? Байхгүй. Сая нөгөө нэг 7 хоногт Гоё найзтай байгаагүй л үгүй надад гоё найзууд байсан. Тэгэхдээ угаасаа ойлгомжтой шүү дээ. Нэг тийм би одоо найзуудынхаа төлөө үхэн мүхэн те. Мэдэхгүй анханаас тийм юм байхгүй. Аа угаасаа тэр нь ойлгомжтой биш байдаг юм уу одоо би ойлгохгүй л байна. Тэгээ ийм 9 8 асуугаад. Гэтэ юу гэдэг нэг охинтой ингээд юу гэдэг болцож молзоо найз охин болоод те энэ яг миний амьдралаа зориулах охин мөн үү үгүй юу гэж хүн бол бодох л. Тэгж шийдээгүй тохиолдолд бол тэгээд найзууд нь илүү чухал санагдах. Гэтэ хоёулангаас нь би илүү чухал байхгүй тэр үед бол. Нэг удаа шоудаг гэсэн штэ. А хэрвээ найз охинтой болох юм бол 7 хоногт нэг удаа шоудсаар л ах уу үгүй юу? Шоудаач дээ. Би нэг аймар бол шоуддаггүй, зүгээр л найзууд маань дуудвал хаяахаар бол тэгээд би тийм л ер нь би жоохон даруухан тий. Даруухан нэг уудаггүй те. Тий. Манай эмэгтэй өөрөө 7 хоногт хэд удаа шоуддаг вэ? Би одоо сүүлийн 3 сар шоудаагүй. 3 жил. 3 сар. Аа. Гараагүй өнөөдөр л болж. Гайхалтай. 3 сар хагас шоудаагүй. Ер нь тэгээ гэгээрчихсэн гэсэн үг үү? Аа, гэгээрчихсэн. Гэгээрчихсэн. Тийм баха цагаан хувцас Харагдаж байгаа өмссөн юм тий. Харагдчихэв. 3 сар шоудахгүй болохоор ийм хувцас өмсдөг юм. Яа энэ нэг хэдэн тэ манийхан энэ яг энэ хоолойн дээр ингээд гацсан үгийг танд ойлгож байгаа тэ аймар шааж байна. Тийм баха цагаан хувцас өмссөн юм тий. Харагдчихэв. 3 сар шоудахгүй болохоор ийм хувцас өмсдөг юм биш манайхан хараад аваарай тий. Яг юм тэнгэрээс буугаад ирсэн юм цав цагаан. За би бол жижиг болсон юм байна өө гэж. Хань ойрлоод байгаа. За окей. Амын одоо манай залуу шийдвэр гаргахад бэлэн үү? Энэ олон охидууд ерөөсөө хагалаагүй. За чи одоо саях дээр тестлж байя. За мань сая толгойдоо яг ямар үг бодсон бэ? Та нар яг ямар үг бодсон гэж бодож байна. Би юм нэг гоё юм талц энийг ашиглааш яагаад. Чат бол ингэж бодсон байна. Би бол те сайхан эмэгтэйчүүд гэж бодсон. Чат бол ийм л муухай бодолтой байсан мэт те. 9 нь авгай чиж байгаа шиг те. 4 кичиж чиж байгаа шиг. Тэ дахиад 3 кичиж дахиад кичиж чиж байгаа шиг те. Анайнар чиж, бүүм рүү чиж. Өстой муухай чат байсан байна. Би бол өөр юм шүү. юм байна. Асуулт Манай залуу асуух асуулт Болно, болно. болно. За. Ямар нэгэн спортоор хичээллэдэг үү байсан уу? Спортоор хичээллэх үү? Жим хийдэг. Жим хийдэг. Чамайг бол өргөчгөр л харагдаж байна. Оо. Өө хэн харагдаж Оо, яагаад вэ? Яаж байгаа юм бэ? Би чи муу юм байсан юм уу гэж. Спортоор жимд явдаг шүү хагалцсан шээ. Би хичээлдэггүй жоохон жинтэй залуу сонирхдог. Яг жим яагаад ийм байсан бэ те? А жимийг нэг аймар спорт гэж боддоггүй юм. Тэгээд спорт юм уу урлагаар хүмүүжсэн хүмүүсийг аймар хүмүүжилтэй байдаг гэж боддог байхгүй юу. Тэгээд л хагалчихлаа. Аа, тэгэхээр хүмүүжилгүй гэж бодож Юу гээд байгаа юм бэ гэж. Тэгээд жимд ч явдаггүй, спортоор ч хичээллэдэггүй нь бүр юу юм хүмүүжилдэггүй бүр юм. Үгүй юм олон одоо хүмүүстэй харьцах харилцаа ч юм уу эсвэл нэг тийм хувь хүн шал ондоо байд юм аа. Аа. Гэтэ чиний асуулт баг ийм байвал дээр байсан юм шүү. Чи жимийг спорт гэж боддоггүй эсвэл юу гэж боддог вэ гэдэг. За бүр жимийг спорт гэж боддоггүй юм байна. Гайхалтай баярлалаа. За. Асуулт асууя гэж байна. Сайн уу? За. Сайн уу? Эмэгтэй Вау, анхны Ямар гоё юм бэ те, яг ийм контакт шууд direct харилцаа те. Эмэгтэй хүнээс ер нь ямар зан чанарыг ер нь хайж явдаг вэ? Яг чам шиг. Ер нь аливаа зүйлд уян хатан яг тийм ухаанаараа ханддаг эмэгтэй Шууд ингэ спагээ сууж байгаа шиг. илүү гэж боддог шүү дээ. Уян хатан. Гэнэ. За, окей, сүүлийн асуултыг авъя. Байна уу манайхан? За, байхгүй бол манай залуу энэ дөрвөн үлдсэн эмэгтэйгээс гурван шарыг хагалаад нэгэнтэй нь матч болоод гарах боломжтой байгаа. Эсвэл дөрвүүлэнг нь шууд хагалаад гараа явах боломжтой. Тэгсэн ч боломжтой тий. Өөрт чинь За яа гэж бодож чинь чат. Таалагдах хүн байхгүй бол, чиний type ны хүн байхгүй бол энэ хагалах юм байгаа. За, бүгдээрээ шийдвэрийн мөчийг харцгаая, тийм ээ. Тэгээ яг энэ аура farm-ла дууссан санагдах юм. Яа, манай эмэгтэйчүүд одоо үйлдэл хийх эрх байхгүй шүү, за. Йоо. Чамайг харж болохгүй би өөрөө хагалчих чи яах вэ? Йоо. Яа! За, гайхалтай, манай хоёр маань ингээд бас матч боллоо, тийм ээ. Баяр хүргэе та хоёртоо. Та хоёр маань гоё тэврэлцчихээ, тийм ээ. Нэг сайхан. Манай эмэгтэй зөвшөөрж байгаа шүү дээ угаасаа ахын юм чинь. Тэгээ үлдсэн юм чинь бариад үлдсэн. Тэврэхийг хүсэж байвал шүү. Гэхдээ би нэг тэврэхгүй. Оо! Вау. Nice. Эмэгтэй хүсэж байна уу? Би бол зүгээр гар барьсан. Гар барьсан ч болно. Асуудалгүй. Аа, gentleman залуу маань гайхалтай. За, тэгээ та хоёр маань шууд тайзаас бууж болно. Тийм, одоо чи энэ залууг сонгочоод өөр залуу сонгохгүй гэвэл бас таарчихна тий. Тэгээ цаашаагаа шууд бууж болно шүү та хоёр маань. Энэ цэцгийг манай залуу эмэгтэйдээ бэлэглэе, тийм ээ. За, ингээд Валентиныг хосоороо ухах нэ манай хоёр, тийм ээ. За, маргааш амжилт хүсье, тийм ээ. За, оролцогчдоо бэлэг, гарын бэлэг гардуулж өгье манай хос болсон. Хэлээрэй, хэлээрэй. Хэлээд буугаарай. Эй, Okay. That's За, окей, манай долоон эмэгтэй үлдсэн байна. Гайхалтай долоон үлдсэн эмэгтэйчүүд маань үлдсэн байна. Манай хамгийн сүүлийн залуу гарч ирэх бэлэн болсон байна. Бүгдээр алга ташаар хамгийн сүүлийн залуу угтаацгаая. За, манай шарнуудыг гаргаж ирье. За, манай залуу Энэ хойно орилж байгаа энэ те хөөрхөн бүсгүүчүүд маань аймар орилж байна. Ийшээ зогсчих тий. Би яг ингээд хаагаад ийшээ зогсчих. За. Чам хаагаад нь sorry тий. Тэнд нэг хүн хуцаа тайлаач гэж тийм аймар. Арай их стрип үзээд байгаа юм шүү, болиоч. За, манай эмэгтэйчүүд маань шар авсан байна. За, одоо шууд эхлэх ёстой. Тэгээд хэрвээ таалагдахгүй байвал шууд хагаж болно. За, окей. Анхны сэтгэгдэл дажгүй. Окей, check, тийм ээ. За, манай залуу өөр богод танилцуулъя. За. Оройн мэнд хүргэе бүгдэнд нь. Йоо. Алтан гэдэг. Би 28 настай. Тэгээд үйлчилгээний газар зохион байгуулагч хийдэг. Бас хоббигоороо тамирчин хийдэг. Вау, nice. Чи манай хэдийг нэг зохион байгуулаач. За, гоё өөрийнхөө давуу талыг хэлээч тэгвэл яагаад энэ олон үзэсгэлэнтэй эмэгтэйчүүд чамайг сонгох ёстой вэ, тийм ээ? За, мэдээж дасгал хөдөлгөөн хийдэг. Тэгээд мэдрэмжтэй юм болов. Мэдрэмжтэй. Окей. Над руу битгий хараа те, ийш хараа. Өөрийгөө яагаад мэдрэмжтэй гэж бодсон бэ те? Хэн нэгэн чамайг чи ямар мэдрэмжтэй юм бэ гэсэн үү, эсвэл өөрөө л би аймар мэдрэмжтэй юм байж гэж бодсон уу те? Эсвэл аймар юм daarаад байгаа юу ойр. Жоохон мэдрээд байсан байхаа. Мэдрээд байсан. Мэдрээд байдаг байхаа. Мэдрээд байдаг байх. А зөн бэлгийн тулааных биш үстэй те? Аа за, окей. За, мэдрэмжтэй гэж байна. Аа, ер нь Гэтэ би яг мэдрэмжтэйг яг юу гэж ойлгох ёстой вэ? Энэ яг те энэ ямар нэгэн те цаагуураа учир шалтгаан агуулад байгаа юу, эсвэл зүгээр л яг ингээд те мэдрэмжтэй хүн ойлгодог гэх гээд байна уу? Эсвэл би ойлгоод байна уу? Яг аль нь вэ? Хэдэн X-тэй вэ те? Өмнөх X, өмнөх харилцаа хэзээ дууссан бэ? За, нэг дөрөв мөрөө X байгаа хаа. Тэгээд 28 жилийн дотор 4x. А? 28 жилийн дотор 4x те. 4x. Окей. Тамагтай байж шүү. Тэгээд сүүлийн харилцаагаа жилийн өмнө дууссан. Жилийн өмнө. Окей. Одоо бол ямар ч асуудал байхгүй дууссан. Окей. За, тэгвэл чиний эмэгтэй хүнээс хардаг гол юм нь юу вэ? Хүний ярихыг хүсдэг зүйлийг бүгдийг нь яриулж чаддаг, ойлгодог хүн гэж боддог. Би болонгууд арай те хүний хийлгэхийг хүсдэг юмыг хийдэг те хөдлөхийг хүссэнээр хөдөлдөг ч юм уу, тийм утга илэрхийлээд байна уу гэсэн. Тэр ойлгож байна уу? Тэгээд. Мэдээж хэрэг тэгээ гаднах төрх тэгээд өөрийгөө авч яваа байдал тэгээд Тэр чинь бас ер нь бол мэдрэмж өстэй. Боловсрол юм болов уу? Боловсрол. Тий. Гайхалтай. За манай эрэгтэйгээс нас хэр чухал вэ? Нас хэр чухал вэ? Өөрөөсөө доошоо сонирхдоггүй, дээшээ сонирхдоггүй эсвэл үеийн ч. Доошоо хэд дээшээ хэд вэ? Эсвэл нас хамаагүй гэж болно шүү дээ. Тэгээ нас хамаагүй. Хамаагүй. Хэд ч байсан хамаагүй. За тэр нь ч гэсэн. Харин тэгээд л асуугаад байгаа. Дээшээгээ нэг 5 мав тий. Доошоогоо Үеэл гэсэн тэр чи ивэл шээч. Ивэл тий. Доошоогоо үеэлүүдтэйгээ гэж. Доошоогоо арашаастай. За очиж. Double үеэл гэж байгаад байгаа ш нөө. 20-той 28 гэхээр тийм байвал зүгээр үү? Тий болох байхаа. За гайхалтай. Окей. Окей. За манай охтуудаас асуух асуулт байна уу? Охтуудаа асуух асуулт. Охтуудаа байна уу гэж тий. Таад маань энэ залууг харж байна уу гэж. Аа, эмэгтэй хүнээс хамгийн түрүүнд догтлоо бүр хилээ зээлгэсэн шаж. За. Эмэгтэй хүнээс хамгийн түрүүнд хардаг зүйл чинь надад байна уу? Вау. Хардаг зүйл чинь надад байна уу гэсэн үү? Аа, байна. Өөр байна. Аа. Гайхалтай. Чи үстэй юм бэ гэж шээ. Тийм чи жишээлбэл ийм эмэгтэй хүнээс эмэгтэй хүнийг яг ингээд хамгийн дургүй зан чинь юу вэ те? Одоо ийм red flag нэсэн. За худлаа ярих юм болов уу? Худлаа. Худлаа яриад байдаг шүү дээ. Аха. Өөрийг чи 7 хоногийг үерхэл тооцохгүй биз дээ guys. Үерхэл гэдэг чинь нэг тийм тоогоор ч юм уу те хугацаагаар ч юм уу хэмжих юм биш байхаа. Чи өөрөө тэрийг үерхэл гэж бодож байвал үерхэл, чи өөрөө үерхэл гэж бодохгүй байвал үерхэл биш байхаа. Чи нэг үнэхээр нэг хайртай охиноо ингээ араас нь гүйж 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 байгаа 7 хоног үерхээр хаягдчихсан бол тэгвэл 7 хоног үерхсэн юм даа гэж бодож ойлгох байх. Ямар секси юм бэ гэвэл яах вэ? Эсвэл чи нэг те нэг хүүхэнтэй тэгээ 7 7 жил явалдаж байгаад тэгээд өөр хүнтэй учирсан бол тэрийг бол үерхэлд тооцохгүй байх. Яг арай. Логсон логсон. Бодсон. За. Манай залуу ер нь фитнесээр хэр удаа хичээлж байгаа юм бэ? За одоо тууштай хичээллэхэд бол яг 4 жил болж. Тэгээ сүүлийн 2 жил нэг тэмцээнд ороод бирсэр тэмцээнд ороод. Гайхалтай, гайхалтай. Тэгэхээр айгүй тууштай юм биш үү манай охидууд те яа бас харж За манай охидуудаа өрсөлдөөрэй те. Манай залуу өөрөө бас ер нь ингээд биенийхээ нэг хэсгээс ингэж поз моз барьж үзүүлж болох уу? А тгий гээд аймар дуртай. Энд ийшээ гарах юм уу нэг шаар аваад ир шиг те. Заавал хувцас тайлахгүй байж болно. Яг гоо яг Тайлбал яах? байгаа болохоор үзүүлж болж лээ. Тэгээ Энд бол тайлуулъя гэж байна энэ охин. Энэ охины төлөө тайлах уу? Хувцаа тайлаад үзүүлж болохгүй. Йоо! Ямар гоё юм бэ? За. Тэр мэдрэмжтэйг нь одоо харъя тийм ээ. За тэгээд Гэтэ энэ ингээд яг эсэргээр байсан бол аймар даад нэг охиныг ингээд таван залуу гэснээр хувцаа тайлаад үзүүлж болох уу? Тэгээ энэ дээр ингээ эрэгтэй хүн болохоор та зүгээр тгийн юмыг алгасшаад яг могоо гендер юм ярьж байгаа. Тэгээ манай залуу яг өөрөө зөвшөөрч байгаа шүү дээ тий. Гайгүй. Тийм. Гоё. За манай залууг бүгд За бүгд алгасшээ дэмжиж тийм ээ. дэмжиж үгүй тийм ээ. Маш их зориг шүү энэ бол нэрээ. За, time for salami, boys. Вау. Манай залуу ямар гоё юм бэ? За. За манай охидууд хөдөлгөөнд орсон байх тийм ээ. Яг нэг ингээ те нэг юм жирэнцдэг штэ тийм ээ. Нэг юм гүйгээд өнгөрчлээ те нэг юм хорхой те. Яг гүйдэг юм уу чат? Вэж за нэр вэж охидуудаа нэр гэсэн гүйдэг юм уу? Тэр би энэ бол бас хэд хэд сонсч ирсэн юм бэ. Гүйнэ штэ, гүйлэгдэг ээ. Надад лав гүйсэнгүй. Чин зориг зүгээр тийжээс те гүйвэл гүйнэ штэ чи. Bro, билгүүдээ гүйж. Би эрэхтэй гэхдээ гүйж. Ой вэж чин чатан дээрээс охидууд хайчиж байгаа юм. Жирс хийгээд явдаг. Аа, агшаа чараас гэсэн. That chat is great. Энэ яг яаж байгаа юм бэ? За баярлалаа манай залуу айгүй гоё өөртөө. За залуу бол хийх юм хангалттай хийлээ. За одоо та хэдийг харъя тийм ээ. Асуух юм байна уу тийм ээ? Шууд хувцас тайлаа гарч ирэх шиг тийм. Хэр хүлээцтэй вэ? Аа? Хэр хүлээцтэй вэ? Хүлээцтэй вэ? Гайгүй байх аа. Шууд ингээ урж мураад ах юм шиг өстэй. <laughs> Би хувцсаа бүтэн байлгамаар байна шүү. Хүлээдгүй шээ, урцсан шээ. За. Аа, хэр хартай вэ? Юу гэсэн үг юм бэ? Чи хардуулах юм хийд юм уу? Яагаад ингэж асуугаад байгаа юм чи? Тэгээ яг тийм юм гэж яг өөрийгөө мэдэхгүй байна. Гэхдээ яг хуу тийм нэг итгэл олдсон хүн бол угаасаа гайгүй шүү дээ, тэ. Жоохон аюултай хүн байх юм бол бас жоохон хардаж магадгүй. Аюултай хүн гэж юу гэсэн үг? Үгүй нөө хардах чи угаасаа нэг юм тэр хүнээс бас хамаарна шүү дээ, тэ. Яг тэр хүн бие яаж авч явж ийн ямар байна гэдгээс. Хардуулахааргүй тийм айгүй гоё юм өөрөө гоё. Тийм үнэхээр хардуулахаар үйлдэл хийгээд байвал угаасаа мэдээж хардна шүү дээ, тийм ээ. Тийм гэсэн үг үү те? Тийм биз дээ. Тий, хардахаар үйлдэл хийгээд байвал бас шууд орж ирж хардахгүй ч гэсэн бас нэг тоглоом шоглоом моглоомор тэгэл хэсгээл явах тий. Тэгэл явах тий. Окей, нэг гоё найрсгаар тий. За окей. За сүүлийн асуулт аваад манай залуу шийдвэрээ гаргая. Манай эмэгтэйчүүд байна уу? За. Хэр өндөр хүмүүс сонирхдог вэ? Өндөр чухал уу ер нь? Өндөр чухал уу гэж үү? Тийм. Эмэгтэй хүний хувьд за эмэгтэй хүний өндөр чухал уу гэнэ. Гайгүй юм байна. Энэ доор сууж байгаа нэрээ хэдэн хөөрхөн бүсгүүчүүд нэрээ шааж өгч байна. Наа чи өөр шиг байх гэсэн. Юу гэсэн үг юм бэ? Яг юу бодож байгаад гайгүй юм байна гэж үү те? Ер нь их өндөр харахгүй байна. Аа за. Эксүүдээ баг ингээд нүдэндээ төсөөлж байгаа те. За окей. Гайгүй юм байна. Манай эмэгтэйчүүд стил хэвээр шийдвэрээ өөрчлөхгүй. За болцсон тий. Оо яаж ийм гэж. За яа. Оо. За гайхалтай. Мик авчээ тийм ээ. Манай энэ охинд ханил хэрэгтэй байсан юм шиг те. Нэг нь хагалвал дагаж хагална даа гэх те. Сайн уу? Уучлаарай. Миний сонирхол биш байна. Чи ямар залуу сонирхдаг вэ? Ямар хуу Ямар залуу сонирхдаг вэ? Яг нэг юм илэрхийлшгүй байна. Илэрхийлшгүй. За гайхалтай. Ер нь ямар залуу сонирхдог өөрөө мэддэг үү юу? Ер нь Гэхдээ илэрхийлж чадахгүй байгаа. Илэрхийлж чадахгүй. Окей. Ямар юм болоо огших. За. Яагаад ч те? Мэдэхгүй байна. Сая нөгөө нэг миний асуусан асуултанд жоохон аймар бодож хариулаад байгаа нь таалагдаагүй. Үгүй тийм хүний асуултанд бодож ич хариулна шүү дээ. Бодохгүй шууд тийм гэж тэр чинь ноото байхгүй юу? Жоохон худлаа гэж магадгүй. Бодож гинэ гэдэг чинь чамд яг үнэнийг хэлэх гээд байгаа. Арай 5-аас дээд секунд бодвол жоохон худлаа байдгийн шүү. За гэж. За. Оо. Наа ч уг нь минийх шүү гэж. За. Өмнөх залуу дээр нэг шаарныхаа боломжийг авдаг байж гэж бодоод хагалчлаа. Өмнөх залуу дээр юу гэсэн бэ? Дахиад нэг шаар авч болох байсан шүү дээ. Тийм тэрийг авдаг байж гэж бодоод тэгэл. Яа. Авцоо мань юм авцсан ш. Өмнөх дээр хагалахдаа юу гэж хэлснийг та санаж байгаа? Өмнөх залууг фитнес хийдэг болохоор нь хагалцсан штэ. Тэгэхээр одоо яг бүр фитнес хийдэг дээр нь юу гэж яг би ойлгохгүй шүү. Үггүй юм ордсон чи минь дууг чамд зориулъя. За окей. За одоо манай залуу эдрээс нэгийг юм уу? Эмэгтэйгээс нэгийг нь хагалжуулах боломжтой. Эсвэл дөрвөлэнг нь хагалж болно тийм ээ. За. Би муухай юм хорон юм хагалдаг юм гаргаж өгöö нагаа тийм маа гэж тийм. Зөө мөрөн дээр чөтгөр шиг хагал хагал гэх тийм. За эхлэе манай залуу. Нэгийг сонго, нэгийг нь үлдээн, гурвыг нь хагална гэсэн үг. Гэхдээ өөрт чинь таалагдахгүй байвал дөрвөлэнг нь хагалж болно шүү. Тэгсэн ч болно. Тий. Чиний тайп байхгүй бол Йоо. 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 Сонгож байгаа юм уу? Шууд вау, гайхалтай. Ямар аймар хагалж байгаа юм шиг ирдэг юм бэ те яг ингээд. Би бас хагалдаа гэж бодлоо. Хагалах шаш. За баярлалаа. Ингээд та хоёр маань гоё хос боллоо тийм ээ. Цаашдаа гоё харилцаа бас өрнүүлээсэй гэж хүсэж байна. Тэгээд манай ивээн тэтгэгчийн гарын бэлгийг гардуулж өгье. Аа за энэ маскуланы гарын бэлэг байгаа юм байна. Тэгээд манай залуу маань те бас ашиглаж байсан байхаа. Тэгээд бас Impact Mint-ийн га бас байгаа. За ингээд Тийм бас муу адил маскуланы гарын бэлэг. Энэ нөгөө нэг лубрикант бас байгаа тийм ээ. Тий, лубрикант бас байгаа. Та хоёр маань Чийглэг байгаа гэж гэх юм бол мэдэхгүй юу гэж. Тийм болохгүй бол тэгээ цагаан сараар бэлгэлчихгүй тийм ээ. За, баярлалаа, та хоёроо суудалд нь урьж байна. Баярлалаа. Тэгээд цэцгийг гаргаж өгье, тийм ээ. Ая байна уу? Бай тэврэлдэх үү? Тэврэлдэх үү? За, тэврэл. Тэгье. За, манай эмэгтэй тэгье тэгье. За. За, тайзны гол гоё тэврэлдье, тийм ээ. За, ийм Тэврэлдэх үү? Тийм, тэвэрч болно гэнэ. Тийм, манай эмэгтэй зөвшөөрсөн. За. Үнсэж болно. Тийм давалцсан, тийм. За, За, баярлалаа. Сонссон хоёртой Суудлын баяр хүргэе, тийм ээ. Хангалттай. За, мик өгч. Тэ жоохон гунигтай, тийм ээ. Яг юу нь болохгүй юм? Яг Тэ яг сэтгэгдлүүдийг нь сонсъё, тийм. Яг энэ тэ контент. Энэ гэхдээ цаашдаагаа илүү гоё болох уу? Анхны яс тэгэл дейт ли ямар байлаа те. Тэгэл ингээд улам ингээд хурцтаад улам хүчтэй болоод улам тийм те юу гэдэг чөлөөтэй ярьдаг болоод сайжраад явсан шүү дээ. Энэ тэгээ бас ингээд урдаа үзэгчгүй тэгээд бас ийм студийн орчин те. Яг л ингээд аруулхнаа зогсож байгаад гэдэг контент бол шал ондоо юм болох байх. Тэгээ бас ингээд яг хүмүүс дээр ингээд яг close up shot-нууд аваад тэгээ яг тухайн хүний реакц те. Угаасаа л ингээд close up shot-нууд ингээд авчингуут те нэг юм ярингуут ингээл тийм ёо нэг юм дургуутсаж байгаа царай марай гаргаад тэрийг нь шууд катлж оруулж моруулаад тэгвэл гоё байхгүй. Яг тэр үедээ гоё болох байх. Энэ бол яг хамгийн анхныхаа тайзан дээр хийчихэж байгаа нь жоохон хэцүү байх. Яг юу нь яавал дээр вэ те? Нэг харамсаж байгаа юм байна. Цээжинд нь хүрдэг байж. Йоо. Яа. Ганц л удаа хүрхсэн. Тэгээ энэ охин бол те entertainment хийх гэж ирсэн байгаа байхгүй юу. Тэгээ энэ охин болонгуут те яг ингээд яг үнэхээр яг ингээд сэтгэлээс юм асуугаад байгаа юм шиг те арай юм санаачлагтай байлаа. Энэ зүүдлийн хоёр бол NPC байлаа. Энэ бол бүр яг юм яриад явах те гэж. <laughs> Энэ баруун талын охин бас NPC байлаа. Энэ охин бас өөрхөн юм яриад байсан. Тэгээ дааж игээд аймар богино хугацаанд тайзан дээр хэцүүлтэй. Тэр гээл те. Дараа төрөлтөө хүрье дээ энэ тэр те. Лам лам. Та нарын дуу шиг юм цээж мэж гарч ирсэн. За. За, манай 6 охин дээр гарч ирж өөрийгөө шүүлгэх залуу байна уу? Нэг сүүлийн нэг залуу байвал гарч ирэх боломж тий. Гэхдээ орой after party дээс бас олж болно шүү. За. Болно шүү. За. Би сонгож болохгүй юм уу? Чи сонгож болох юм уу гэж үү? Болно шүү дээ. Болно шүү, хамаагүй. Би сонгоё л доо. Алийг чи алийг сонгомоор байна? Аа? Чи сонгоё гэсэн сая. Би энэ эдээс нь сонгож болохгүй. Болно. Гол нь тэр хүн чи гарахгүй байх магадлалтай. Чи зүгээр нэг харчихсан залуу байгаа юм байна тий чамд. Тий байвал хэлж чадах. За, тэр залуу. Энэ ч байж мэднэ гэж. Тэгээ бас дараа дараачих нь үерхлийн амьдралд сайн сайхан бүхнийг хүсээрөө, тийм ээ. Тийм ээ. Тэгээ нөгөө өөрхөн бүсгүүчүүд маань бол алж байна. Яг үнэндээ..